Энэ 7 хоногт Монгол улсад болж өрнөсөн улс төр нийгэм, эдийн засгийн асуудал дагуулж анхаарал татсан сэдвүүдийг тоомлон хүргэе. 2025 оны 10 дугаар сарын 7-нд Монгол улсын их хурлын гишүүн П. Сайн зориг нарын 54 гишүүн ерөнхий сайдыг огцруулах сандыг бүргүүлж 10 дугаар сарын 17-нд чуулганы нэгдсэн хуралдаанаар ерөнхий сайдыг огцруулах тухай 95 дугаар тогтоол батлагдсан. Уг тогтоолд ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэх бүхэлд нь хориг тавьсан юм. Учир нь ерөнхий сайдыг огцруулах явцыг хуулийн дагуу ёсчлон явуулаагүй гэх маргаан гарч төрийн институтуудын үйл ажиллагаанд итгэл алдагдах эрсдэл үүссэн. Багш, эмчнэр төг талбайд суулт зохион байгуулж цалин 3 сая 500 мянган төгрөгт хүргэх ипотекийн орон сууцнд дараалалгүй оруулах шаардлага тавьж байна. Энэ шаардлага нь улс орны боловсрол, эрүүл мэндийн салбарын тогтвортой байдал, багш эмчнэрийн амжиргаа, ажиллах хүсэл сонирхолд шууд нөлөөлөж байгаа юм. Засгийн газраас цалин нэмэх асуудлыг хэлэгцэж байгаа боловч тодорхой шийдэл гараагүй тул багш эмчнэрийн хөдөлгөөн үргэлжилсээр байна. Иргэд шахмал түвш тасалдаж чанар нь нууцсан тухай гомдол гаргаж эхэлжээ. Учир нь зарим түвш борлуулах цэгүүдэд удаан дараалал үүсч иргэд бэлтээ түвшгүй болох аюулд орж байна. Энэ нь засгийн газрын хяналт, компани нийлүүлэлтийн зохицуулалт, чанарын стандартыг эргэн харах шаардлага бий болсныг анхааруулж байна. Улаанбаатар болон зарим аймагт шатхууны хомсдол үүссэн. Үүний гол шалтгаан нь импортын хязгаарлалт, тээвэрлэлтийн саатал юм. Өндөр үн хязгаарлалмал нийлүүлэлт нь нийтийн тээвэр аж ахуй нэгжүүдэд хүндрэл үүсгэж байна. Энэ асуудлыг холбогдох албаны хүмүүс иргэд өөрсдөө түвш нөөцөлж хиймэл хомсдол үүсгэж байна хэмээсэн бол иргэд түвшний үн өсөх магадлалтай байгааг онцолж байна. Валютын ханш бар зэрэг тогтворцсон ч импортын барааны үн өсөх хандлагатай байгаа юм. Аж ахуй нэгжүүд хөрөнгө оруулалт хийхэд хүндрэлтэй, төсөл хэрэгжүүлэхэд саад учирч байна. Үүний улмаас иргэдийн амжиргаа, худалдан авах чадвар буурах эрсдэлтэй. Жишээ, импортын бараа бүтээгдэхүүний үн сарын дотор дунджаар 2-5% өссөн. Энэ нь өрхийн төсөвт шууд нөлөөлж, хэрэглээний барааны эрэлтэд өөрчлөлт оруулж байгаа юм. Энэ 7 хоногт Монгол улсад өрнөсөн гол сенсацтай мэдээг тоомлон хүргэлээ. Дараагийн 7 хоногт шинэ мэдээлэл, сонирхолтой сэдвүүдээр иргэн уулзъя.